би яварныг зүйлийг эрэхцүүч бодох айгуу дурталтай та илүү тийм гоё гүнзгий содлоо тий гол руу н ороод гэтээ энэ нь яг сайн тал юм шиг өмтлөө заримдаа надааны на гардаг асуудал нь би зарниг зүйлийг хитрхий түүхтөө болгож хитрхий их анализ хийгээд хитрхий хитрүүлч болоод өгтөв тэр нь надаа асуудал үүсдэг тэр хүн яаж байгаа бол энэ нь ингэж байгаа бол эсвэл тийг шидр орлын дээр ингэхүү ингэж л ингэж л байгаад хор бидний хамгийн энерг багддаг шүү дээ ти дэр нь бид нэүр үйл хөдөлгөхгүй толгонд байгаа ч шүү дээ. Тэгэхээр энэ бичлэгийг танд хөтүүлэн. Яорныг нэгэн зүйл шийдвэр гаргахдаа тийм яорныг зүйлийг бодохдоо тунгаахдаа яг зөвхөстэй хэмжээгээр үр дүнтэй шийдвэр гаргадаг, тим хэмжээнд очих байх. Өөрөө ойлгосон, сурсан бүх гоё санаануудаа хуваалцъя. За хамгийн түрүүнд бидрээ өөртөөсөө асууж болох хамгийн чухал зүйл бол бид яорныг шийдвэр гаргахдаа тэр шийдвэр өөртөө хэр чухал шийдвэр вэ гэдэг асуух хэрэгтэй. Тэгээ энэ шидрэн зүгээр л инги шидр байх шээ. Одоо яа гэвэл зүгээр хоол сонгох те идэх хоолыг сонгох үүсчих байгаа кино сонгох ч юм уу. Төмөр дүү зүйлүүд бол яг үндэ урт хугацаанда ямарч нөлөөг واخхой. Тэгээ тэгэхээр имир дүү шидрүүдийг бид нар яг үндэ ингээд гаргахад хэцүү оо дай зүгээр л юу ч хамаагүй сонгочих хэрэгтэй. Тэгээ яху хитрхээ олол сонголт авааддах юм бол одоо шилбэл хоолны газар орж ирэмүү те миний дөр нь хитрхээ хоол уу юм байгаад өг эсвэл нийтликстер инги кино зүгээр нэлээ олол сонголт өгдөө шээ. Тэр тундаас бидэр яаж иж байгаа тэр олон тооны сонголтыг цөөхөн тооны сонголт болох хэрэгтэй. Тэгвэл decision fatigue гэдэг юм байдаг. Хүн хэтэрхий олон сонголттой байгааддах юм бол тэр тундаас шийдвэр гаргалт нь хэцүү болдог. Тэгээд дээр нь гаргасан шийдвэртээ илүү аз жаргалгүй байдаг гэсэн тийм харуултын судалгаа байдаг. Тэгэхээр тэрийг бодогт Авто я ти ч о то хоолны зах зэрэг юм ирэх гэж байгаа л за за би өнөөдөр тий зөвхөн өөхрийн махтай хоол идэх гэж димүү тий. Тэгвэл ингэ чиний сонголт ч хамаагүй цөөх юм бол ч тэгээд чинь ч энэс харч байгаа л за за энийг сонгочод тог ч юм уу эсвэл кино үзсэтэй ч гэсэн. За за оо тэгье тий. За би трейлер кино үзнэ тий. Трейлер кино дондаа яг иймэр дүү трейлер үзнэ гэд. Тэнгүүт нэг нэг цөөх дөрв 5 киноны сонголт юм уу гаргаж ирээл. Тэгэл тинчэнээс харж байгаа сонгох хэвээр. Тэг үнэхээр сонгож чадахгүй бол л Тэр том даса зүгээр л зинхэнее мини мини маний муу энтер гэж байгаа зүгэрийг ямар ч хамаагүй алиг нь ч хамаагүй сонгох хэрэгтэй. Хоёр сонголттой баг юм бол тэгээд зоос шидэдэ баг. Сүлд буувал негийг сонгоо, тоо буувал нүгийг сонгох гэх юм уу. Ууссаа чухал шийдэр болохоор бид нар энэ дээр төртх шаардлахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар дотоорсоо асуух хэрэгтэй. Яг бидрийн тээ хитрхи хитрүүлч бодод байгаа зүйлүүд. Яг үнэхээр чухал шийдэр юм уу? Гүйё гэдэг асуух хэрэгтэй. За тэгээд үнэхээр чухал шийдэр бах юм бол шүү дээ. Хамгийн дөрөнд бид нар Явиг ингээ хитрүүлж бодоод тунгаадаг ингээ толгойн дотор гацад ахаар бидрийн prefrontal cortex гэдэг тархины яг тэр арцнаал шийдвэртэй логиктой шийдвэр гаргадаг тархины хэсэг юуруусаа ажилткуун унтрсан байдаг. Тэгэхээр бидрэнгээ хитрхийхтэй зовнил тэр шиг орын insight төрөдөөл тэр amygdala гэдэг хэсэг нь хитрхийг ажиллаад байдаг. Тэгэхээр энэ үед хамгийн чухал хийх хэсэгтэй зүйлгүй бил хүн хамгийн түрүүнд тайлшрах хэрэгтэй. Хэр Тэгээ тайлшрахын тулд хүн юу л бол юу иж олно ирэв шийдр гаргахад ч дээ хангалттай их цаг хугацаа байхгүй бол амьсгалын заслууд бол шууд түүний тавьшуулдаг хүн яа ингээ тэ гүнзгий амьсгал аваад ирэнгүүт цаанаасаа бие нь одоо тэр, тэр autonomous nervous system багш штэ тэр нь ингээ чамруу ингээ тархитлаучын төхөө өг тэ ингээ бие цаанаасаа тайвшир удаана гингуу тархичын цаанаасаа тайвширад тэр amygdala гэдэг тэ ингээл хамаг emotional center гэж байгаа штэ хамаг эмоц ч юм байдаг тэ ингээл бүх юм ингээл хэтрүүлж удаа л ингээл бүр ингээл зовоод байгаа хэсэг. Тэр хэсэг ч юм бас тавшиад Аяны тэр prefrontal cortex гээд logic sheet-д гаргадаг тархины хэсэг хамаагүй ажиллахад төхм болоод байна. Тэгэд миний нэг хийдэг зүйл надаа ингээд ихэнхдээ sheet-д гаргалт ч юм уу ямар нэг зүйлийг ингээд тунгааж бодох үед ихэнхдээ цаг байдаг л да. хангалттай цаг байдаг болохоор гэд, надад л хамгийн сайн ажилладаг юм нэвэл зүгээр гадаа гараад алах. Зүгээр л ингээл гадаа гараад тав байх алах тий уц булцсан авч гарахгүйгээр зүгээр таавал олох ч юм уу нэг тийм 50 зүйл хийхэд хамаагүй тарих амардаг. Эсвэл гэр орноо энэцлэх ч юм уу. Тэгэд тгийж амарсны дараа дараагийн хийх зүйлийг л яг журнал гаргаж ирээд тэттер гаргаж ирээд бичих хэрэгтэй. Хингэж байгаа шалтгаан юу их хэр хүн тахин дотроо ингэдэ хэдэн мянган цаг бодчихсон зойо. Би одоо жишээлбэл зөндөө бодчихсон л та янз бүрийн ингэ л гадуур алхаж байгаатай ингэ л хэдэн цаг ингэ л дотроо бодоол энэ зойо. Гэтэ тэгж толон дотор бодоод яг үнэндээ шийдэлд хүрэхэд айгүй хэцүү байдаг. Хэрэв үнэхээр хамгийн хурдтай, хамгийн үр дүнтэй шийдвэр гаргалтыг хий гэх юм бол хамгийн үр дүнтэй бодъё гэх юм бол цаасан дээр бич хэрэгтэй. Цаасан дээр бичэнгүүд би ингээд хитэн цаг бодоод бодоод удаан шийдлийг олох чаддаг узвэл цаасан дээр бичээд ирэх хэрэгээр яг хамаагүй нэг 2-30 минутын дотор бүх зүйл нь тодорхой болоод ирдэг. Тэгэхээр цаасан дээр заавал бич хэрэгтэй. Тархиндаа юуруусанайдчих болохгүй. Заавал цаасан дээр бич хэрэгтэй. Энийг би бараг ингээд них тайлбарлаадах юм байхгүй зүгээр л тийм цаасан дээр бич. Тэгээд бичээд ирэнгүүт хүн ууса ялгааг нь хамаагүй тодор хараад ирнэ. Тэгээд ялангуяа хүн яг дотроо тархин дотроо ингэж жоохон эмх зэгцэхгүй байгаа үед цаасан дээр бичээд ирэнгүүт бүх зүйл хамаагүй зэгцтэй тодорхой болж өрдөг. Тодорхой болж өрдөг. Яг тийм ойлгомжгүй тийм бүдгэв даг байсан зүйлүүд хамаагүй тодорхой болж өрдөг. За тэгээд цаасан дээр бичээд ирэнгүүт бид төр ямар нэг зүйлийн шийдлийг олохдоо жоохон бүтэлчээр бодох хэрэгтэй. Одоо зарим нэг зүйлийг бид нэг ихд хар цагаанаар боддог. За эсвэл Аг сонгоно, эсвэл Б гэсэн. Аль нэгийг л заавал сонгох хэрэгтэй гэж боддог. Гэтэ манай төрэпст энэ надад зааж яснаар бол чи заавал аль нэгийг сонгох алгүй аль аль нэг нь байлгаж болох юм шийдэл байх уу гэж харах хэрэгтэй гэж хэлж бас. Одоо одо, бид зарим хүмүүс тий би ингээд карьераа хөөхөө гэр бүлтэй анхарч чадахгүй ч гэдэм нь ингээд гэр бүлтэй анх ахаар карьер үүс чадахгүй ч гэдэм нь ингээд нэг тийм хар цагаанаар бодоод гэдэг. Яг үн дээр хүн тий гэр бүлтэй анхарч захта карьер янзлаад эсвэл карьер үүсжихдээ гэр гэр орчныхаагаан анхаараад эсвэл тий карьер үүсжихдээ пашна зэрэг үүд өгч юм. Тэмрд үзүүлэлт боломжтой гэдэг. Тэгээд Данковигийн хүн нэг хилжсэн үү гэдэг шүү дээ. Чи өөр хүний мөрөөдлийг бүтээхэд 8 цаг ажиллаж чадж байгаа бол өөрийнхөө мөрөөдлийг бүтээхэд 1 цаг ажиллаж чаднаа гэд. Тэрэн шиг хүн тэ яг н мөрөөдлө цогтой хөөй гэх юм бол заавал ингээл ажилласаа гараал те ингээл зөвхөн мөрөөдлийн хүн гэсэн юм байхгүй штэ зүгээр л өглөө ажилдаа яваххаа өмнө нэг хэн цаг нэг хэн цаг өөрийгөө хийх хамгийн хийх дуртай зүйл те эсвэл хамгийн хийхийг бүтээж байгаа хийхийг хүсэж байгаа тэр зүйл дээр ажиллах тим цаг гаргаж өх боломжтой бидрэ үгээс уцаа ухад ухтаг бүр 3 4 цаг үйдэ штэ тэрнийх оронд зүгээр нэг цагийг л өглөө тэр зүйлтэй зөрөх гэдэг. Тэгээ энэ санай бид төр зөндөө зүйлтээр ашиглаж болно. Зүгээр наазахын жишээн бас би одоо шилбэл найзуутаагаа гарахдаа ингээ маргашин дандаа ядраад исэн багхгүй юу. Тэгээд яг эннээ шалтгаан юу байсан бэ? Тэгэхээр би тэр өдөр нь ингээ шүнн арх уух юм болол маргашин хамаг ажил бүтггүй болоод өг. Тэгэхээр ерөөсө шийдэл нь бол зүгээр л найзуутаагаа оройо гарч явах хэрэгтэй. Тэгэл л. Тэнгүүт хиндээ ингээ жоох ингээ зугаатай биш юм шиг санагдаадсан л та. Гэтэ аяндаа даасч димлээ. Аяндаа ингээ алкоголооч гэсэн айгуу зугаатай гоё тий. Шүнийг тэгж өнгөрөх боломжтой. Тэгэхээр хитийг сонголт байвал аль алинг нь авч болох үлүү гэдэг талаар бодох хэрэгтэй болчихсон. За үүнхээр ингээд за хар цагаан зооё чи. Яг Аг сонгоод Бг сонгож чадахгүй тий. Их сургуульд хоёр мэрэгчлэр зэрэг сурч чадахгүй. Заавал нэгийг сонгох хэрэгтэй гэхийн боллол миний бодлоор туршилт явуулж болох боломжтой туршилт хийгэн чи тэр зүйлийг сонгоод тэр зүйлийг заавал үрд хийн гэсэн юм багш шүү дээ чи тэр зүйлийг те тэ, 6 сар хийгээд 1 жил хийгээд тэгээ юу болох нө харжулна тэрний дараа замаа цэжулна энэ туршилтын нэг нь ерөөсөл цаг хугацаа гэдэг зүйлийг хүнд өөрснө сануулж байгаа юм багш чи сонголт хийж байгаа чинь тэр чинээ үрдийн зүйл шүү чи тэр зүйлийг те тэ, хийж үзэж байгаа те мэдрээ за ямар шиг мэдрэмж төрж байгаа нь юу олжнийг мэдээд тгснийхөө дараа өрөх замыг засч болно илүү сайжулж болно. Аза зэ энэ зүйл миний хийх зүйл арай биш оо нэ тэг. 3 сарын дараа за зэ би энэ юмнууданд олдго юм байна. Ийм юмнууданд болд юм байна. Өөр юм хийж үзээгээд замыг засч болно. Тэг тэр үед бид нар чин шийдвэр чин төгс өв байхгүйг нь ерөөсөө хамаагүй. Ерөөсөө төгс биш шийдрүүдийг гаргаж сурч агаал тэр. Чиний гаргаж байгаа шийдвэр чин тэ яг нь 80 90 хувиар та байхтал хангалттай штэ. Хамгийн сайн дуу шийдвэрийг л гаргахад хангалттай. Сая хангалттай сайн байхтал болоод тэрнээс даавал төгс шийдэр гарны гэдэг зүйл хэзээ ч واخгүй. Тэгээ тэрийг зүгээр л хангалттай сайнаар нь дөхүүлээд тэгээ тэр зүйлээ туршиж хийж аваад аянда бүх зүйл сайн болно. Аянда тий явар нэг алдаа малдаа гараад тий хизүү зүйлүүд болох юм бол чи тэрийг засч чадна гэдэгт л итгэх хэрэгтэй. Заримдаа тгийж тий тэ, ямиг иклүүлэх нь хамаагүй жохол зүйл байдаг. Миний подкастын хувьд одоо жишээ бол би хамгийн их иклүүлэхтэй зүгээр философи ярьж иклсэн шүү дээ. Тэ. Тэр бол л тэгэл Юу нэл тэр үед би яг одооныхоо форматоор явах үгүйг ерөөсө мэдгүй байсан хизээч те камерны өмнө ингээд өөдөөс хараад яарч сууж гэж бодоогүй би яг үндэ ингээд ичимхий байсан болохоор те ингээд камергүйгээр яг ингээд зөвхөн подкаст ярьж сурчээсэн те дээр нь би зөвхөн номын ревю хийдэг байсан өнөөдөр их шэктэй ингээд хүмүүсийн асуудлуудыг яаж шийдэх вэ яаж цалах уу хайлах уу яаж төлөвлөрөх үү гэд тиймэр дэс дүрүүдүүдийн талаар ерөөсө ярих зөрг бол байгаагүй гэхдээ аянда би тэр Тэгээ за юу ч гэсэн эхлэв лээ. Ингээд подкаст хийж эхлэе гэж ихэлснээр хойш би ингээд тэр шийдвэр нь бол төгс шийдвэр болгүй шүү. Гэхдээ хангалта сайн шийдвэр. Тэр тэр шийдвэрийн дагуу явж байхдаа би ингээд өөрөөхөө замыг засаад явъя даа гэсэн. Тэгэхээр миний хийх гэдэг зүйл гэвэл зөвхөн чиний архж байгаа шийдвэр чинь төгс шийдвэр биш. Чи тэрийг яаж хийж байгаа зас залруулч болно. Их сургуульд буруу мэрэгж сонгоцсон байсан ч гэсэн чи тэрийг яаж хийж яагаад тээ сольчихвол нь. Тэгээ юурын хараад байвал амдрал бол тэгэл тэр чигтээл туршил Орсо туршилт байх хэвчтэй тий энийг хийгээд үзье тэгвэл явахул тий тэр хийгээд үзье тэгвэл явахул тэгэл тэгэл нэг тийм тиймэр дүү нэг тийм сониуч маяг хандх хэрэгтэй тэгж ахт аян до тий яг өөрөө үнэхээр хүсэжсэн үнэхээр хайжсэн тэр харилтыг тэр зүйлийг олох боломжтой за сониныарсан зүйлүүд ерэн дандаа яг шидр гаргалтан дээр байлал та тий зүгээр хитээ бидрийн одоо миний бас нэг хитрүүлж боддөг сэдэв гэвэл янз бүрийн зүйлийг дотогроо ойлгох гэж хичээж байхдаа агаа хитрүүлж оддөг. Ялангуяа яг том том философийн том том асуулт энэ бүр үнэхээр хитрүүлж оддөг. Одоо шилбэл за амьдрийн утга учир гинхүүт энэ бол бүр яг үндеэ хариулж болох уугүй юу гэдэг бүр хэцүү асуулт бол авчихсан байхгүй юу? Амьдрийн утга учир гэж яг юу яриад байгаа юм те. Заримдаа ийм зүйлийг бид нар том зургаар нь харах хэрэгтэй. Том зургаар нь хар гэдэг нь бидэр тэ 70 осноос зүгээр ингээд хувингаар хутгаж аваад тэр хувинд хусаар харчаад далагыг тайлбарлах гэд толж чадахгүй тэрн шиг бидэр яг юмиг тэ ингээд жижиг гэн хэсгийг нь харчаад ингээд том зургийг нь бүх зүйлийг тайлбарлаж чадахгүй гэсэн тэрн шиг миний бодлоор бол үг гэдэг зүйл тэ үг гэдэг зүйл бол зүгээр л нэг тэмдэгт шүү дээ бид энэ тэмдэгтүүр нийлүүлээл утга учир гарах гэдэг аа тэр зүйл амьдрал гэдэг тэм хитэрхий том агуу зүйлийг тайлбарлах боломжгүй. Тэр бол яг те 70 уснаас те ч их ингээ хувиндэж аваад тэрийг тайлбарлах гэж байгаа шиг л асуудал. Тэгэхээр заримдаа бидний хэтрүүлж уулдаж байгаа шалтгаан зүгээр л бидрийн тэр шийдгэд байгаа зүгээр ойлгох гэдэг зүйл, шийдгэд байгаа асуудал хэтэрхий том зүйл болохоор үгээр тайлбарлах боломжгүй зүйлүүд байдаг. Эсвэл те гоо сайхан гэдэг зүйл их жишэлбэл тайлбарлах гэхээр тэрийг одоо яаж тайлбарлах юм бэ? Зүгээр ингээл зургаар яг үзүүлэлэл харуулахгүй бол тэрийг тайлбарлах хэцүү гэвч зарим зүйлүүд бол угнаас цаадах тийг үг тэмдэгт хэлбэр дүүрснээс цаадах тийм хэлбэргүй зүйл лүүд байгаа гэдгийг бодох хэрэгтэй. Тэгээ энэ дээр нь мэд бидрээ өөрсдөө сасуужлах зүйл нь энэ бүхэн хэрвээ үнхээр ийм энгийн зүйл байсан бол яах вэ? Заавал тийм төвөгтэй байх шаардлагагүй л яах вэ гэдэг асуулт. Тэгээ яг го төвөгтэй болгож харж байгаа шалтгаан бас байгаа л хаал да тийг үнхээр яг тийг буруу шийдэр гаргачихлаа яах вэ тийг гэл буруу сонголт хийж байлаа яах вэ? буруу байвал яах вэ гэж бодж магадгүй. Гэхдээ миний бодлоор бол нэлээд олон зүйлүүд айгүй ингийн харилцаатай байдаг. Одоо жишээлбэл хүн яаж илүүсэн ярддаг болох вэ гэвэл зүгэл хүмүүстэй яриалах хэрэгтэй. Яриалах юм бол тэгээл сайжна. Тэгэл ингээл тэ, ян зүрийн онл монл зөөхөх бол биш шүү дээ. Энэ бол яг юу гэсэн тээ яг практик дээр гарч тээ. Жигхэн гара, хамаг гараараа гар бие оролцуулж хийж сурах зүйл. Эсвэл яа гэдэг 90 хүн багтлал талдар ч юм уу тийм өмнө би энэ талаар яажсан 90 хүн багтлал ингээл хитрхи өолоо онол зөвхөж авах ортод зөвөрл тээ үнэ цэвэлтэй бай тэрний хадтал бацх гис тэгэл айгу ингээд зүйл гэхдээ бидрэнгээл төвөгтэй болдоод байдаг тийм өө яна 90 хүн гэдэг чи юу хэв сүүлээ монгол он гэдэг чи ямар ах болоо бэлэ гэж зөндөө юм боддов эсвэл өөртөө ихтэй багтлал талдар бас зөндөө юм бодож олно тийм аа хэв ста ингээл янз бүр янз бүр эсвэртийн бодвол гэхдээ өөртөө ихтэй хамгийн ам Миний бодлоор хамгийн найдвартай арга хэм нь бол зүгээр л өөртөө их төгтелтэй юм шиг жүжиглэлээ хүмүүстэй яриа л явах гэх хэрэгтэй. Тэгэл өөртөө их төгтелтэй юм шиг ингээл тий баян тэгэл яриад явах юм бол тэгэл нэг өдөр өөрөө тэгэл тийм хүн болцсоно анзарахгүй. Тэгэл цаанасаа тийм натурал болчихно гэсэн. Тэгэхээр миний бодлоор би бол юм иг хэрүүлж бодох дуртай, тий юм иг анализэх дуртай. Гэхдээ зарим нэг сэдвүүд дээр үнөхөр ингээд цаашаагаа гүнзгий явах гэхээр явж чаддгүй. Зарим нэг зүйлүүд бол үнэхээр үйл хөдлөлийн талаар л байдаг. Тэрийг бол яаж бодох тий? Яг нь бодол хэрэг болгох зүйлүүд бол байгаа. Гэхдээ ихэвчлэн ер нь бол им төр үеийн сэтгүүд дандаа 90% үйл хөдлөл үү. Чи заавал тий? Ютубер болох юм бол юм анализэхгүй зүгээр л бичлэг хийж иклэх хэрэгтэй. Эсвэл яа гэвэл аа жин хасмар агаал тий зүгээр л тасал үйл хөдлгөн хийх хэрэгтэй. Тэрнэс тий ном уншиж сухал айгу утгагүй зүйл байгаа хэвгүй. Тэрний оронд дасгал хийх нь хамаагүй хэрэгтэй зүйл холлондоо харахна хамаагүй ихтэй зул тэгэ хари их хүдэний гэдэг хүний талаар би альц нэг түүх байсан мхгүй тэргийг сонсч байсан яг өнөөгөө санахдаггүй. Гэхдээ ингээ тэр хүн болол ингээ ямар ч шоронгоос оргож чадна гэж хэлсэн байл л да. Тэгээд тэр шүнийг тэр хүний ингээ шоронд хийгээд тэгээд энэ бол дэлхийн хамгийн хүнд шороо ингээд хийгээд тэгээд тэр хүн болол ингээ нэг цагийн дотор гарна гэд. Тэгээд нэг цагийн дотор ингээ тэр цонхныхын үг ингээ яанзан бүрийн ингээ юм ашиглж ингээ тэ тэр нэг а шинр руу орохдаа ингээд нууц авч орсн энэ хутгаараа ингээд ирээд өрөөд юу гэсэн болоог байсан. Тэгэд бэхэр, тэр үед юу байсан бэ гэхээр тэр ширнгийн хаалган банк нээлттэй байсан. Тэр хүн заавал тэгж төвхтэй юм те янз бүрийн арга техник ашиглах шаардлагагүй зүгээр хаалган нь болол тенд банк нээлттэйсэн зүгээр л тэрүүгээр алхах хэрэгтэй байсан. Тийм байхад бидний тарих бидэрт зөндөө юм ярьж магтгултай те. Оо чи ингэж л те эн шоронгоос гарч чадахгүй н чи энэ чэнэ гацслаа чи хангалта сайн биш байх чи чадахгүй чи юм чи тийм гэж зөндөө юм хэлнэ. Гэхдээ эцээд бодит байдал дээр тэр хаалга онгорхойлсон байгаа хгүй. Тэр толгон дотор яаж те юм хитрүүлж бодож исэн. Чи зүгээр л тэр хаалгаар гархал хэрэгтэй. Тэгэл болоо. Эцэгт зүр цойштой халуулал чиний тархин дотор л байсан байгаа хэрэггүй яг үндэ бодит байдал дээр тэр халуун онгорхо байсан чи зүгээр л алхахд л болоосон тэр үед те зүгээр л заа миний тархин гэтрүүлж бодож байна о те тархинда баярлаа ийм бодлууд орж ирж байна оокей хүлээж авла гэхдээ би ингээд үйл хөдөл зүйгээ алханаа л гэдэг шиг төр тэгэхээр энэтэй олбото бас нэг чухал зүйл нь бид нар яхаарахгүй өөрсдөө Яг хитрүүлж бодож эхлэх үед анзаарах шартлагт болчихгоо. Тэр бид нэгийг анзаарахгүй бол тэгэл тэр зөвлөлдөө автал ингээл төрхөн дотроо ингээл зовоолсоогоо тай. Тэрнээс гэхтээ яг тэр, тэ, тэр бодлууд орж ирч хагт бид төр жоохн цай орой те. За яг ингээд эхэлж шүү. За яг нөгөөчэн яг хитрүүлээ бодоод эхэлж шүү. Гэт тэрийг анзаардаг чатар байх хэрэгтэй. Тэг тэ, өөрөө яг хитрүүлж бодоод болч эхлэхээр те. Өөртөө сануулх хэрэгтэй. Өө зоо манай нөгөөчэн яг нөөний хитрүүлж боддгоо хэжин те. <гай>, жа, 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 би өгөса, дэ, чуута, юмэг, бол багыг сүлээд зэрэг анзаардаг болчиход байгаа байхгүй. За за би угсаа тий банк төрүүлж оддөг юмыг тий төвхтөө болгоод. Тэгэхэр яг тэгж байхдаа хитрхитих тэгэл байгаа үедээ анзаараа. За за би угсаа нөгөөдгөл хийжин тий миний тарих угсаа яг ингээд сурцсан. Яг сайн үедээ хэрэгтэй үедээ хэрэг болдог. Гэхдээ хэрэггүй үед ин хитрүүлж одоо цаг өрөөд тий хамаг энерг бараад байдаг. Тэгэхэр би тэр үед зөвөрл анзаараа. За за окей тий би тарихандаа баярлалаа тэг ийм бодолтой байгаа юм байна гэд хүлэн зуршураад тэгэд хайч явах хэрэгтэй. Яг үг гэвэл би тэр бодлыг хэдэн мянган удаа бодсон, хэдэн мянган удаа дахиж давтаж бодоод ямар ч нэмргүй гэдгийг мэдчихэж байгаа. Тэр үед зөвөрлөх хүлэн зурш хэрэгтэй. Окей, би энэ зүйлийг те хэдэн мянган удаа бодсон. Яг нь их илүү нэмж бодоод нэг жоохон прогресс гарч магдгүй. Гэхдээ би тэр зүйлийг 90% та сайн хангалттай хийцэн байгаа бол хитрүүлж нэмэж бодоо те жоохон жоохон деталь нэмээд ямар ч нэмэргүй. Тийм болохоор зүгээр л тэрэндээ сэтгэл ханглан байх хэрэгтэй. Тэгээ өөртөө сануулх хэрэгтэй. За, миний хитрүүлж бодож байгаа бол яг байхгүй байгаа асуудлыг бий болгохд байгаа шүү. Хийсвэр зүйлийг бий болгохд байгаа шүү гэдгийг би өөртөө сануулдаг. Миний хитрүүлж бодож байгаа нь байхгүй байгаа, хийсвэр зүйлийг бий болгох чо. Тэр хэрэггүй зүйл гэдгийг өөртөө сануулдаг. Яг яагаад ингэж ихтрүүлж бодоод байдгийг сайн мэдэхгүй байна л да. Гэхдээ зүгээр л үнэхээр нэрэ миний тархи яг ингэе програмчлагдцсан болохоор би бол тэрийг өөрөттэй гэж сануултав. Тэгэхэр тэрнийг эсрэг заавал үйлдэл хийх хэрэгтэй. Тэгээд би өмнө нь бол дандаа яварныг дугаар хийхэд айгүй гой төгсэй гэж боддог байсан л да. Гэхдээ тэгэхэр яг яг л тэрний асуудал хурдаг. Би үнэхээр ингэе дугаараа бүр яг үнэхээр төгс гоё болгож чадахгүй ч гэсэн их их дууараа тэг ер нь яг хэлэх гэсэн зүйлүүд э яг нэг 80% та хэлсэн багтл хангалттай санагддаг. Тэгэхгүй бол би тэгэ үнэхээр яг ингээд төгс болгоё гэдээ ингээд надаа үнэхээр хэцүү байтак л да бүр ингээд нэмж хэлэх юмнууд байгаа юм шиг. Гэхдээ тэ би яг ингээд заа заа 7 хоног болгон бүтсөн олдр болгон бичлэгээ гаргах х ство гэд. Тэгэад гаргаж байгаа нь намаг толго дотор гацхгүй байх шалтгаан болж учрууд. Би Яг өртөө 7 хоногийн хэтрүүлж бодох хугацаа өгөөд тэ, тэр хугацааны дотор би те тэр бичлэгээ яаж хэтрүүлж удаа хамаагүй яаж хийж байгаа бодоод тунгагаад тэгээд 7 хоногийн эцсийн үр дэм тарха суллаж бүг те бичлэг болгож уусгаад болгоо цаасан дээр буулгаад тэгж явар нэг зүйл үр бүтэл болгож гаргаж ирж байгаа. Тэрнгүүгээр би те тэ, хэрэг за яг гоё нэг бичлэг хийх нэг тэргээ ингэ зөндөө бодоо суугаад байсан боллоо яг уу нэг үнэхээр гоё бичлэг гарч багдгүй хичдэв үр дүнтэй ажиллаж чадахгүй байхгүй. Тийм олон бичлэг гаргаж чадахгүй. Өрөөж гисэн хангалттай болон юм сурахгүй. Хүмүүст ч зөв өлгтэй юм өрөхгүй. Тэгэхээр тэгэхээр ийм асуудал ба. Хэцээс яг хараадах юм бол бид нар яварны зүйл хитрүүлж бододог шалтгаан нэг осны жоохон залхуурал. Бид нар өөрсдөө тий яг ингэ дедлайн гаргаж гоо за яг тэр хугацааны дотор хийж дуусгана гэж хэлэхгүй болол зөвөр залхуураал байгаад байна. Тэгээ дотроо бол ингэ тэргийг ингэ жоохон зөвцөдтөг. Би нэг ингэ те улам сайжруулж, улам төгсрүүлж, би ингэ л яг судалгаа хийж байгаа л яг төгс хэлбэрийг гаргаж ирэх л яг стандаарлна гэж боддог. Гэхдээ бодит үйл бол ерөөсөө тийм байдгүй. Тэргийг бол улд үнгэснээр гарч болно. Жи ойрош шэлбэл те нэг сарын дотор за дөрөвөн бичлэг хийгээд хэрэг хандталт авч байна. Эсвэл нэг бичлэг хийгээд хэрэг хандталт авч байна гэдээ гарч болно. Тэгээ өөрөө яг хүчлээд за за би яг энэ 7 хоногт яг иймий хийнэ гэд цаг хугацаа гаргаж өгөөд тэр хогцанда өөргө удаачлаад ирэнгүүт хүн ергэд айдас төрдөгдөл тэг ингээл яна би ингээл муу хийж ах уу те буруу хийж ах уу те гэж зөндөө айдас бол төрн янз бүрийн зовнил төгшuur те санаа зовх зүйлүүд бол байна гэхдээ тэр зүйлүүдийг тэр эмоцуд байгаа штэ бид тэр санаа зовж байгаа эмоц айдас гэдэг зүйл ямар төх бэ нүу гэдэг анзарах хэрэгтэй их хэвчлэн ер нь бидрийн айж байгаа зүйлүүд бидрийн хийх хэрэгтэй зүйлүүд байдаг бидрийн тарих бол ингээд айц гэдэг төхөөгж байгаа шүү дээ. Тэр боллоо ингээд дээр үед те хувьслын биологигоор харахад бол одоо яа гэх юм аргатай юмтай гарч ирэхэд чи цугт гэдэг айц үүсэж байгаа шүү дээ. Гэхдээ өнөөдөр бол бидрийн айцуд бодит байдалтай ерөөсө зөвцөдггүй айцуд, фактдага таардаг. Тэгэхээр энэ үед яах вэ гэхээр бид нар үнэхээр те бидрт ингээд айх ёстой зүйл байгаа бол бид нар окей, тэр зүйлээс цугтэхэрэгтэй те. Би бичлэгээ юуэл одоо яа гэх юм а зарим хүмүүст намайг хараад шоолоод тийм ингээд яач вэ тий гэд тэр айц бол фактаа га тарахгүй байгаа айцаах байхгүй яг үндэ тий чи тэр бичлэгээ хийгээд тий ил гаргасны дараа хүмүүс ингээд юу гэж хэлхийг харж болно би бол шилбэл хамгийн анхны бичлэг минь хийхэд яг team aids туршижсэн гэтээ тэр айц бол яг намайг тэр зүйлийг хийх гэсэн тохиовсэн байгаа байхгүй чи хайж авах тусмаа тэр зүйлийг хийх хэрэгтэй зүйл чинь л байгаа гэсэн Тэгээ тэр бичлэг хийсний дараа яг үндэ бодит байдал дээр тэгээ намаа ингээн шүүмшлээ тэнэг мине гэсэн юм бол юу ч байхгүй аахгүй. Тэгэхээр миний айдс гэдэг зүйл бодит байдалтайгаа таарахгүй байгаа бол би яг эсрэг үйлдэл хийх хэрэгтэй. Айдс намаг зүхт гэвэл чи айдстаа тулах хэрэгтэй. Яг тэр зүхт гээд байгаа зүйлийг хийх хэрэгтэй. Яг тийм агаар чи өглөө болгон босоод яг ингэж нэг зүйлээ хийх гэхээр тэрлэс сух гэхээр агийг өгцөө хаадаг гэдэг эдс төвлөд ингэ жоохон зөвнөл төвширт төрөөд идв. Тэр үед яг эсрэгээрээ тэр зүйлийг хийх хэрэгтэй. Юуreso ярныг адс зөвнөл төвширт төрж ийн аа чамайг түлхчихэнаа яварныг зүйл ингэ эсэргүүцэл байна гэдэг чинь тэр зүйлийг хийх хэрэгс тол гэсэн. Джимд я хутч гэсэн. Яг джимд явах өмнө ингэ залхуураал янз бүрийн шалтга карал би ядраад байна ийм тийм өнөдөр ингэсэн тэгсэн гэж болно. Гэтэ яг үндэ тэр болвол чамайг яг эсрэгээрээ тэр зүйлийг хийх шалтгаан чи. Чи улам их эсэргүүцэл танд түрүүд бох тусмаа тэр зүйлээ хийх ёстой л гэсэн үг. Эн талаар сайн бодож үзээрэй. Тэгээ ицс нь нэг захмаар ага зүйл нь ер нь ицээц тэгээ бүх зүйл зүгээр л болт юм даа. Бид нэг явар нэг зүйлийг хийхдээ айгүй хаадаг ингээл хитргийг хитрүүлж бодолоо гэдэг. Гэтэ яг хийгээд ирэхээр тэр зүйл тийм амар биш байдаг. Тэгээ үнэхэр бүр ингээ яаж хамгийн муу гарна бодсон нь шүү дээ. Пурх байж бол хамгийн муу зүйл тохиолдсон гэсэн бид ягч го зүгээртэй амьдралтай үргэлжлээд явж л байна. Бидрээ одоо ямар нэг бизнес эхлүүлэхэд айгүйх, айад өгтөв те. Тэр бизнесийг эхлүүлээд ингээл фейл ч үл яана те. Хамаг юм алдчих ул яана гэж боддог. Гэтэл тэр хамаг зүйлээ алдсан ч гэсэн тэгэл явах тэгэл амьдрал үргэлжлээд явна шүү дээ. Тэгэл алдаасаа суралцаад дараагийнхаа бизнесийг хийгээл те. Хуч ажиллаа игээл тэгэл юм. Эсвэл нэг хүнтэй ингээл хамаг амьдралаа зөвүүлсэн те. Ингээл бүх юм өгцэн ингээл энэ зүйл бүтгүй болвол яана гэж боддог. Тэр зүйл бүтхгүй байсан ч гэсэн тэгэл амьдрал үргэлжлэх юм. Хүмүүнний яг ямар байдг байсан, тэр хүнгийн ямар байдг байсан, тэр өөр амьдрал үргэлжлэх юм. Бид нарны зүйл ингээ хитрхээх ингээ катастрофоид зүйд нь штэ. Катастрофоид зүйд нь галтай бүр ингээл дэлхий сүрэх гэж байгаа юм шиг болоод өгдөг. Гэтэ яварны зүйлийг хийхэд яг үндэ тийм сүртэн мууц болтол болохгүй. Тэг ингээ харахаар ирээдүйд юу болох нь юун тодорхойагүй байгаа. Тодорхойагүй байгаа гэдэг бол я хамгийн чухал тодорхойг байга төлөлд бидрээ гарах гол юм. Юу болох гэдэг нь мэдэхгүй тээ. Нэг бол ингээд амьдс сурах гэдэг юм шиг ингээд өөр юм болох гэдэг юм шиг санагдаг. Гэтэ бид нар ицээс тодорхойг зүйлтэй илрэх хэрэгтэй. Юу болох нь үнэхээр тодорхой байга. Чамайг юу ч хүлээж жааж магадгүй. Гэтэ зүгээр. Амьдрал ингээд үргэлжлэл явна. Жи заримдаа алдаа гараад бутарч юм. Нилээ гүчтэй бүрдэрч ончмадгүй. Гэхдээ тэр үед ч гэсэн чи босоол хувцааг өвөл тэгэл үржлүүлэлээ л алах нь. Тэгэхээр бүх зүйлийг ирээдүйд зүгээр болноо. Ямар ч хэцүү зүйл болж исэн чи дэрийг засч чаднаа. Чи яаж яж байгаа шийдлийн нь олноо. Яаж яж байгаа учрыг нь олноо. гэдэг л санаатай баа. Жий өмгөрснөөр хэрэгцүүлээ бодод үзэлтэй чиний ингээл тэ амдрил чинь яг хамгийн хэцүү мөчдөд чи ингээл би нэг давж гарч чадахгүй те би ингээл энэний ард нь яаж гарнаа гэж бодожсэн зүндөө мөчдөөдөө би чадахгүй дээ гэж бодожсэн мөчдөөдөө чи ингээл даваал гараад ирцэн байдаг тэгэхээр тэр үедээсээ бос урам аваарай нэр бидтрийн ингээд те өөрсдийн хэрх хүчтэй гэдгийг ерөөсөө бүлээн цөшгөрдгөө анзаардггүй тэг яг шартлахтай үед бидрэм үнэхээр хүчтэй байж чаддаг За тэгэхээр хэцээц бүх зүйл зүгээр болно гэдэгт найдах хэрэгтэй. Хэдүүлээ өөрсдөө болчих чадах болох хэвээрээ. Тим юм болох гэж хичээцгээ. Баярлалаа.